Neverland Town. Барилга бүтээн байгуулалт үл хөдлөхийн үнэ цэнийг байршил тодорхойлдог гэдэгт эрхэм та санал нийлнэ гэдэгт итгэлтэй байна. Neverland Town хотхон нь их хотын баруун хагас хотын А бүсэд хамаарна. Баянгол дүүргийн 27 дугаар хороо, бидний сайн мэдэх 25 төмөр зам 10 дугаар хорооллын орчимд буюу E-Mart худалдааны төвийн замын эсрэг талд төв зам дагуу байрлах Neverland төслийн онцлох мэдээллийг хүргэж байна. Баянгол дүүргийн 27 дугаар хороонд 100 247 айлын орон сууц ашиглалтанд орсон байна. Энэ орон сууцны нэр бол Neverland B блок. Тэгээд чанарын маш өндөр стандарт хангасан, бүх үйлчилгээний цэгүүдтэйгээ ойрхон тийм барилга болсон байгаа. Өнөөдөр энэ видео хийж байгаа хотхон нь бол манай B блок дээр 77.5 м квадрат 3 өрөө орон сууцны танилцуулга, бас борлуулалтын талаар мэдээлэл өгөхөөр энэ видеог хийж эхэлж байна. За, орцгооё. Neverland Town хотхон нь орон сууц үйлчилгээний зориулалттай 2 дугаар ээлжийн Б блоконд захиалга авснаас хойш богино хугацаанд маш олон оршин суугчдтайгаан гэрээлээд байна. Тий, хөршүүд манай компани. За, Neverland төслийн 2 дугаар блок бол энэ оны 2025 оны 8 сарын 15-наас яг айлуудаа ингээд оршин суулгаж ашиглалтанд орж эхэлсэн. Тэгээ манайх бол 9 сарын 1 гэхэд яг байрандаа оршин суугаад одоо сарын хугацаанд амьдарч байна. За, хотхоны Б блокийн барилгын 1 2 давхар бол үйлчилгээний талбай байгаа. Тэгээ 3-аас 16 давхар нь орон сууцны чиглэлээр ашиглалтанд орж байгаа. Орц болгон нь 2 лифттэй байгаа. За, тэгээд өнөөдөр бол хамгийн бага метр квадраттай байр ч биш, их метр квадраттай том байр ч биш. Яг дундаж 77.5 метр квадрат гэсэн 3 өрөөний сонголттой байраа орж танилцуулъя. Эрхэм таны сонголтонд бүрэн нийцэх өрөө хоорондын зохион байгуулалт, зай талбайн ашигтай шийдэл бүхий 73.5 болон 77.5 м квадрат мастер унтлагын өрөөтэй 3 өрөө орон сууцнуудыг төслийн борлуулалтын албанаас онцгойлон санал болгож байна. За, ингээд юу Neverland хотхоны зарагдаж байгаа давхар 7 давхарт ингээ орж ирж байна. За, манай хотхоны одоо дотор засал чимэглэл нь нэг иймэрхүү өнгөтэй, үзэмжтэй ийм засал чимэглэлтэй байгаа. За, тэгээд одоо өнөөдөр 77.5 м квадрат 3 өрөө байрыг сонирхуулах гээд орж ирж байна. За, орцгооё. Энэ өрөөний зохион байгуулалтын хувьд бол одоо яг том өрөө гал тогоо нь яг гоё зохион байгуулалттай хүний хэрэглээнд нийцсэн яг гар доор гоё байгаа. Хоёр угаалгын өрөөтэй. Энэ болохоор одоо нийтийн угаалгын өрөө. Арзайтх нь элбэг. За, энэ болохоор хүүхдийн өрөө, жижиг өрөөгөөр ингэж ашиглаж болно. 77.5 м квадратыг 3 хуваана гэдэг чинь бас нэлээд том том 3 өрөө гарна. Мастер унтлагын өрөө бол одоо 5 дахийн бас нэг илэрхийлэл болчиход байгаа. Тэгээд унтлагын өрөөн дотроо нойлтой гэдэг бол аливаа орон сууцны хамгийн давуу тал. Одоо эхлээд ирээл. Хөшиг тогтоох, замаа тогтоохоос авахуулаад яг чанарыг бол шууд шалгаж болно. Мөн 1 2 дугаар давхартаа бизнесийн ашиг орлогыг тань түгжээлэх худалдаа үйлчилгээний төвүүдийг ашиглалтанд оруулаад байна. Барилгын бүтэц хийцийн давуу талууд: металл фасад, шилэн тагт цэлгэр цонх, герман технологийн дотор тоноглол, ая тух тансаг байдлыг илэрхийлэх интерьер дизайн. Байршлын давуу талууд: хотын төв рүү ердөө 10 минут алхаад л орно. Улсын сургууль цэцэрлэгийн хүрэлцээ, төмөр замын вокзал, ачаа тээврийн үйлчилгээ, хамгийн том E-Mart худалдааны төв, хүнсний өргөн хэрэглээний барс зах, барилгын материалын Хермес төв. Эдгээр бүхэн хажууд танд бий. За, шинэ гэрээсээ мэндчилж байна. За, манай Neverland хотхоноос сонголтоо хийж энд амьдрах гэж байгаа хүмүүс манай борлуулалтын албаны утсанд холбогдоорой. Манай борлуулалтын албаны утас бол 90 20 90 80. Үл хөдлөхийн үнэ цэнийг байршил тодорхойлно. Neverland хотхон.